знаем, Арвонник. Энэ удаагийн нэвтрүүлгээ. Үндсэн хуулийн 3 дугаар зүйл буюу хууль тогтоох үйл явц дах иргэдийн оролцоо сэдвэр бэлтгэлээ. Засгийн бүх эрх ард түмний мэдлэлт гэж үндсэн хуулийн 3 дугаар зүйлд заасан. Иргэн төрийг удирдах үйл хэрэгт өөрөө шууд эсвэл төлөөлөгчөөр дамжуулан оролцож болох заалт ч үүнд бий. Харин бид энэ эрхээ мэдэж байна уу? Хэрэгжүүлж чадаж байна уу? Парламентийн үйл ажиллагаа иргэдэд нээлттэйч хуулийн төсөл боловсруулах, хэлэлцэх, батлах үйл явцад иргэдийн оролцоо хангалтгүйг бид мэднэ. Монгол улсын 3.3 сая иргэдийг төлөөлөн 76 гишүүн улсын хурлд хууль тогтоодог. Нэг гишүүн дунд 60, 43 мянган хүн ноогдож байна. Хүн бүрийн хүсэл сонирхлыг хуулийн төсөлд тусан ажиллахад учир дутагдaltaй. Тиймээс улсын хурл 2019-оос 2024 оны стратеги төлөвлөгөөнд хууль боловсруулах, хэлэлцэх шатанд иргэдийн оролцоог цахимаар дамжуулан авах deep parliament системийг нэвтрүүлээд 7 сар болж байна. Энэ системд 152 хуулийн төсөл байршиж, иргэд олон нийтийн санал шүмжийг хүлээн авч эхэлснийг Улсын хурлын тамгын газрын цахим парламент инновацийн газрын дарга Үлзий Бат хэллээ. Deep parliament хэрэг системийг бол 4 сарын 5-нд албан ёсоор Монгол орондоо яар нээсэн. За энийг нээснээрээ юу болж байгаа вэ гэхээр улсын их хурл иргэдэд нэлттэй болж эхэлж байгаа шууд утгаараа. За мөн хүртээмжтэй байдлыг бол бид нэр бол бий болгож байна. За мөн иргэн холбоо буюу хүмүүс иргэн гар утснаас бүх мэдээлэл авснараа улсын их хурл Монголын ард түмэн бол ингээд иргэн холбоотой байх нэг нэгэндээ ингээд үр дүнтэйгээр ажиллах энэ боломжийг бол бид нэр өгсөн байна. За өнөөдрийн байдлаар бол одоо deep parliament систем дээр бол Монгол улсын иргэн боловсруулж байгаа Монгол улсын ерөнхийлөгч, Монгол улсын засгийн газар, улсын их хурл гэсэн энэ гурван хууль санаачлах, хууль өргөн барих гурван гол институцтэд бол боловсруулж байгаа хуулийн төсөл, өргөн баригдсан хуулийн төслүүдэд бол санал авах бүрэн боломжтой байгаа. Зүйл заалт бүрээрээ. За мөн санал асуулгад оролцох боломжийг бид нээж өгсөн. За өргөдөл гомдлоо мөн гаргаж болж байна. За нэг зүйл нь улсын хурлын тухай хуульд өөрчлөлт ороод 10 сарын 1-ээс Монгол улсын ерөнхий сайдын асуулга 5 өдөр болгоны 14 цагаас Монгол улсын их хурл дээр тавигддаг. За энэ асуулгыг сар болгоны 1 болон 3-р 7 оны 5 өдөр Монгол улсын ерөнхий сайдын тавьдаг асуулгыг 5 хоногийн хугацаанд захим систем тавиад иргэдээс асуудаг болоод одоо 3-р ийм асуулт бол чуулган дээр бол өнгөрсөн хугацаанд бол тавигдсан байна. 10 сарын 5-наас эхлээд энэ нь юу вэ гэхэлээр Монгол улсын ерөнхий сайдаас Deep Parliament-аа дамжуулаад иргэн шууд тухайн ерөнхий сайдын тавьчих байгаа мэдээлэлтэй холбоотойгоор асуултаа асуудаг. За энэ асуултын 5 хоногийн хугацаанд захим системд аваад намын бүлгүүдэд улсын хурлын тамгын газар иргэдийн асуултыг өгөөд намын бүлэг нь нэг гишүүнээ томилоод сар болгоны 1 болон 3-р 7 хоногийн 5-р өдөр 14 цагаас ерөнхий сайдад асуудаг болж байгаа гэсэн үг. Тэр нь иргэн шууд байгаа газраасаа ерөнхий сайдаас асуулт асуух боломжийг бид нэ шийдээд явж гин. Мэдээж энэ систем маань шинэ зүйл. Ам одоогор бол ерөнхийдөө систем яг хэрэгжилж байгаа болон улсын хурлтаа жих ойр хүмүүс бол ашиглаж байна. За бид нар бол энэ олон нийтэд хүргэх энэ тал дээр бол онцгой анхаарч эхлэх юм бол яг нөгөө сонгодог утгаараа энэ парламент дээр явагддаг энэ мэтгэлцээ, дебатийг бол бид нар энэ цахим платформоор шийдэж өгж байгаа. Судалгаанаас харахад нийт төрхийн 80 орчим хувь нь интернетэд холбогдож, хэрэглэгчдийн тоо 2.6 саяд хүрч, хүн амын 84% нь ухаалаг утас ашиглаж байна. Тиймээс хууль тогтоох явцад иргэдийн оролцоог цахимаар хангах дэд бүтц суурь бааз бүрдсэн гэж үзэн, deep parliament цахим системийг нээжээ. Өнгөрсөн хугацаанд 35 улсаас 157 мянга орчим иргэн энэ системд нэвтэрч мэдээлэл авах, байршуулсан хуулийн төслүүдэд санал шүүмж өгөх хандалт хийсэн байна. Нөгөө талаас засгийн газар хуулийн төсөл боловсруулж иргэд олон нийтийн саналыг авах, тусахын тулд чиг үүргийн яамны албан ёсны сайтад байршуулах ёстой ч үүнийг хэрэгжүүлдэггүй. Мэдээлэлээ шинжилдэггүй, ойлгомжгүй төвшөлтэй байдлыг өөрсдөө үүсгэж байна гэж засгийн газрын хэрэг эрхлэх газрын хяналт шинжилгээ үнэлгээ дотоод аудитын газрын референт мөнх бот шүмжиллээ.
Мэдээлэл бол ингээд тодорхой хэмжээнд хэлбэрчээд ингээд орж байна. Одоо гол анхаарах асуудал юу вэ гэхээр мэдээлэл нь өөрөө яг үндсэн их сурвалж нь одоо яг муу юм уу? Хэрэг ач холбогдолтой мэдээллийн чанар ямар байгаа юм бэ гэдэгт нэлээд анхаарах хэрэгтэй болж таарч байна. Дэрэс нь одоо энэ цаг хугацааны хувьд яг өнөөгийн хамгийн сүүлийн байдлаар энэ мэдээлэл маань байж чадчихсан юм уу? Ялангуяа одоо энэ хуулийн төсөл болоод дүрм журам салбарын хэмжээнд мөрдөгч хэрэгцүүлэн баримтчруудын төслүүд нь бол ямар ч ихний хөлбөр ингээд орчдөг. Тэгээд нүү иргэд олон нийт иргэний нэгэн байгууллагууд бусад оролцогч талууд ингээд саналаа өгөх гээд тэндэр нэжилж байгаа. Аль хэдийн баяжлын хэсгийн төвшөндөө ч байдг юм уу? Шийдвэр гаргахын төвшөнд концепц нь өөрчлөгдөөд магадгүй зарим юмнууд нь ихэнхдээ давхар хийгдэж явчихдаг. Тэгэхээр ихний хөлбөр дээр ингээд өгсөн санал маань дараа нь ингээд ороод ирэхээр оо энэ бол ингээд энэ хүрээндээ бол шаардлагагүй болсон. Энэ ингээд өөрчлөгдсөн гэдэг байдлаар ингээд яг нөгөө засгийн газрын хурал дээр хилцэхэд бол нэг иймэрхүү байдлаар хариулт өгөөд байгаа харагдчихдаг. Тэгэхээр энэ тал дээр бол одоо юу гэдэг юм цагийн байдал нь маш их чухал байна. Хамгийн сүүлийн магадгүй одоо хилцэж байгаа тэр яг бодтоо тэр байх хэрэгтэй байдгийн байна гэдэгтээ бол нэлээд анхаарч ажиллах санаа зовох хэрэгтэй ийм зүйл болж таарч байна. За мэдээлэл орно. Мэдээлэл бол мэдээж ойлгомжтой аль зэгс нь хаана байх угаасаа авах болоод. За тэгээд энэ дээрээс нь магадгүй зарим тохиолдолд өгсөн бэхжил дээр гэдэд үзэх боломжтой тэр контрастын байдал харааны бэхжил дээр хөнгөрч харах боломжтой байх, сонсдог байх гэх мэт хэрэгээр олон талаас нь мэдээллийг бол чанаржуулах юм шаардлага байна. Аа сүүлийн одоо энэ хуулиар бол гадаад дотоод сурж байгаа тухайн байгууллагын зардлаар сурч байгаа суралцагчийн мэдээлэл гэх мэт маш олон мэдээллүүдийг бол нээлттэй байна. Тэгээд одоо бид эндээс ингээ харахаар яг зүгээр жирийн нэг үнэлгээр бол одоо юу гэдэг нэг A B C гэдэг шиг тэргээ харах юм бол нэг B C хавцаг харагдаад байна шүү дээ. Гэтэл өөрөө энэ цаанаа хуулиар зайлшгүй төрийн байгууллага энийгээ нэлээд байлгана гэж хуульчилсан. Тэгээд журмаараа энийгээ ийм байвал журмын хуулийн шаардлага хангасан гэж үзнэ гэж журмалцсан. А гэтэл одоо энэ дотор ингээд 70-80 та байна гэдэг маань өөрөө хууль бол яг бүрэн дүүрэн хэрэгжихгүй байна гэдэг нь шууд илтгэсэн. Энэ бол үндсэндээ бол бүгдэл 100% биелэх ёстой байхгүй юу? Энэ нэг тийм далтай байна, хэрэгжээ явж гин гэдэг байдлаар хандах ёстой зүгээр нэг энгийн нэг тийм үүрэг даалгавар биелэлт биш. Энэ бол Монголсын хуулийн заалтуудыг нэгсэндөө тодорхой хэмжээнд шалгуур үзүүлэлт рүү буулгаад хэмжиж гаргаж ирж байгаа юм зүгэл. Энэ үлдчих чадах хөр 30 хүн гэдэг зүрх бол бидний бол тэр бүх мэдээлэл дотроос бол нэлээд олон мэдээллийг бол бүрэн гаргаж чадахгүй иргэдэг мэдээлэл авах эрхийг бол тодорхой хэмжээнд зөрчиж яваад байгаа гэсэн зүйл харагдаж байна. Мэдээлэл хариуцагч нь өөрчлөлт оруулснаас хойш ажлын 3 өдрийн дотор өөрчлөлтийг шинжилж нийтлэх, хуулиар хязгаарлаагүй альва мэдээллийг иргэн хуулийн этгээдэд саадгүй олж авах боломжийг бүрдүүлнэ гэж хуульчилсан ч бодит байдал дээр хэрэгжилт хангалтгүй байгаа юм. Мэдээлэл мэдлэгтэй иргэн оновчтой санал шүүмжийг өгч зөвийг шүглдэж чадна. Хууль тогтоох үйл явцад иргэдийн бүтээлч утга учиртай бодитоор оролцоо чухлыг Монг Фемрэт үндэсний сүлжээний ерөнхий зохицуулагч Энх Чаргал онцлсан юм. Болж гэтгэхгүй байгаа зүйлийг залруулахад бодитоор бүтээлчээр саналаа өгөөд үнэхээр тэгээд бидний өгсөн санал тэр бодлого хууль тогтоомжтой тусдаг юм уу? Тусдгүй юм уу? Тусгах тэр үйл явцад ямар саад бэрхшээл сорилтууд гарч ирдгийг тэрийг бас бид нар өөрсдийнхөө туулж байгаа туршлага хэрэгцээндээ тодгоорлаад сорих туршлагыг хүсэж байгаа. Тэгээ бас нэг санаа зовж байгаа нэг асуудал юу вэ гэхээр ер нь бол хууль тогтоох байгууллагад нэг намын төлөөлөл нэлийн давамгаар байж байгаа 62. Тэгээ сүүлийн үед нэлийн бидний амьдралд ингээд гол үүрэг гүйцэтгэх хуулиудын хилцэж байгаа процессыг хаяа хатаг юм ямар байдал харагдаж байна уу гэхээр зарчмын зөрүүтэй санал орж ирээгүй учраас 1-2 дугаар хилцэлгийг хамтдан хийх гомын санал гаргаж байна гэж уншигтаад байгаа байхгүй юу. Тэгэхээр 1-р хилцэлэг бол маш чухал хууль тогтоох үйл явцад тэрэн дээр гарч байгаа зарчмын зөрүүтэй саналууд дээр ингээд зарчмын зөрүүтэй ямар саналууд гарсан тэр саналууд яаж шийдэж байгаа юм бэ гэдгийг бид нэр шууд бас харчих боломжтой байдаг. Тэгэхээр тийм боломж байхгүйгээр хууль тогтоох үйл явц нэлийн цахилгаан одоо журмаар явж байгаа учраас бидний энэ watchdog community хийж байгаа ажил бол үнэхээр чухал гэдгийг бас онцолж хэлхийг хүсэж байна. Тэгэхээр зүгээр нэг оролцох биш. Бүтээлч, утга учиртай, meaningful гэж ярьдаг тийм оролцоог хүсэж байгаа. Watchdog Community хөтөлбөрийн багт иргэний нийгмийн 24 байгууллагын судлаач шинжээчд нэгдсэн. Хөтөлбөрийн оролцогчдод намрын чуулганаар хэлэлцэж байгаа хуулийн төслүүдтэй танилцж, боловсролын багц хууль, холбоо сангийн тухай хууль, нийгмийн даатгалын багц хууль, хууль тогтоомжийн тухай хуулиудын төсөл дээр ажиллаж байна. Биднийг улсын хурал төлөөлөхөөр санал авч сонгогдсон хууль тогтоогч нар ямар хуулийн төсөл санаачилсан, ямар хуулиудыг дэмжсэн, татгалцсан, эрт зэрэг олон төрлийн мэдээллийг эмхэлж, ил нээлттэй болгон
UIH гэдэг цахим талбарт байршуулсан байна. Камерын өмнө ярьсан зүйлийнхээ эсрэг саналаа өгдөг хууль тогтоогч нарч байдаг. Үүнд энэ цахим талбар хяналт тавина, бас иргэдэд мэдлэг мэдээлэл дүгнэлт хийх боломжийг олгох юм аа. Энэ талбарыг үүсгэн байгуулагч цогц хөгжлийн үндэсний төвийн захирал Инх Батралын ярихыг сонсъё. Өөрөөр хэлбэл улсын хурлын гишүүнээс зам талбай, цэцэрлэг сургууль нэгдэг биш. Хууль тогтоо, иргэдийг төлөөлөх, за тэр хэрэгжилтэд хяналт шалгалт хийх. Хөрөлөлт хуулийн иргэжлийн хяналтыг анх. Гүйцэтгэх засаглалд хяналт авах тэр чиг үүргүүдэ хэр зэр хэрэгжүүлж байна гэдгээр нь үнэлэх хэрэг мэддэг байх юм чиглэж байгаа. Өөрөөр хэлбэл иргэд рүү чиглэсэн, парламент руугаа чиглэсэн үйл ажиллагаа гэж хэлж байгаа. Гэхдээ үндсэн зорилго нь парламентыг одоо хянах гişээсээ илүүтэйгээр парламентын засаглалыг бэхжүүлэх одоо ийм зорилготой. Өөрөөр хэлбэл парламент илүү хяналттай байх юм бол илүү сайн ажиллана, илүү хариуцлагатай ажиллана. За тэгж чадах юм бол илүү үр дүнтэй байна гэсэн ийм агуулгыг илэрхийлж байгаа. Баатар билег гэдэг ингээд орох юм бол шууд профайлер руу ингээд гишүүн тосгор профайл хайг. Тэр гишүүдийн профайл хайг ийм мэдээллүүдийг агуулдаг. Нэгдүгээрт намтрыг харуулж байна. За хоёрдугаарт бол маш чухал зүйлнүүд энэ хуулийн төсөлд өгсөн саналыг харуулдаг. Энэ юу гэхэлэр үндсэн хуульд өөрчлөлт оруулах тухай хууль өөрчлөлт оруулсан тэрийг бол дэмдсэн байна гэдэг. За нийтийн мэдээлэл ил тод байдлын тухай дээр татгалцсан байна гэдэг. Ингээд энэ хүн ямар хуулийг дэмдсэн татгалцсан бэ гэдгийг мэдэх боломж. За гуравдугаарт санаачилж ажилласан хууль буюу энэ хүн ямар хуулиудыг санаачилж ажилласан тэр нь батлагдсан уу эсвэл ямар хуулийн ажлын хэсэгт ажилласан бэ гэдэг мэдээллийг хүрхгийг зорж. За дөрөвдүгээрт хөрөнгө оруулагын мэдүүлэг байгаа. За мөн энэ дээр бол чуулганы эрсийг буюу ажилдаа ирж байгаа байдлыг харж байна. Тэгэхээр 22 оны хаврын чуулган дээр бол 100% эрсдэлтэй оролцсон байна. 21 оны хаврын чуулган дээр 97.3% нэрсэн 2.7% чөлөөтэй байсан. Тэгэхээр ерөөсөн ирсэн дараалалар нь тасалдаг. Өөрөөр хэлбэл энэ хүмүүс иргэдэд төлөөлж байгаа чуулганд оролцож, байр суурь илэрхийлж, хууль тогтоох үйл ажиллагаанд иргэдэд төлөөлөх хэрэгтэй. За тэгвэл тэр нь ямар байдаг вэ гэдэг ингээд тус бүрээр нь харж болно гэсэн. Хамгийн гол нь иргэд энийг ойлгож, юуг нь яаж хянах хэрэгтэй юм бэ гэдгээ мэддэг болох нь асарч хөл өөрөөрөлд хэрэгэлдэг болгон чухлаа гэсэн. Иргэдийн оролцоог л илүү хялбарчилж өгөх гэдэг зорилготой. Энэ бол нөгөө хүмүүс оролцоог маш хүндрүүлж боддог. Өөрөөрөлд нөгөө заавал костюм бичагтай нэг төрийн бас байгууллага байгуулж байгаа эсвэл маш их цаг зава зарцуулж, хүч хөдөлмөр зарцуулж хийх ёстой зүйл гэж оролцоог ойлгодог нийтлэг хандлага байгаад байгаа учраас өөрөөсөө асар хол гэдэг юм хүндий байгаад оролцоо хязгаарлаа. Гэтэл орчин үеийн оролцоо бол ерөөсөө цахим болчихсон. Өөрөлд та буудлын дээрээ Facebook, Twitter-а ухаад яг хэвтэж байхдаа эсвэл нойл сууж байхдаа яг адилхан улсын хурлаа хянж болдог, мэдээлэл авч болдог, энд оролцож болдог байх л ёстой. Энэ цахим талбар нь улсын хурлын гишүүдийн хариуцлагыг сайжруулах, үндсэн ажлаа хэр хийж байгааг иргэдийн зүгээс хянах, дүгнэх нөгөө талаас иргэд өөрсдөө мэдлэг мэдээлэлтэй итвэх санаачлагтай байж гишүүдийг яг ямар ажиллаар нь оновчтой дүгнэх вэ гэдэг мэдлэг боловсралтай болох юм аа. Хууль тогтоох үйл явцад иргэд оролцох нь төвөгтэй холын зүйл биш болжээ. Өнөөгийн оролцоо цахим болсныг энд онцлъё. Харин сонсогч таны идэвх бодит оролцоо чухал. Энэ удаагийн нэвтрүүлгээ үндсэн хуулийн 3 дугаар зүйл буюу хууль тогтоох үйл явц дах иргэдийн оролцоо сэдвээр хүргэлээ. Редактор Отгон Эрдэнэ, найруулагч Баясгалан, нэвтрүүлэгч Алтан Туяа, сайн тоо.